Hi guys. За одоо болохоор нөгөө spicy ramen challenge хийх гэж байна. Тэгээд дэлгүүртээс хамгийн spicy байж магадгүй энэ 2x мэгцсэн. Тэгэхээр нэг авчлаа. Тэгээд одоо нүдэн дээр нь бүх амтлагчийг хийж байгаа батлах гээд. Тэр гой монгол чанаа татсан. Тэгээд тэгэхгүй юм жоох амтлагч хийж байгаа гэж юм. Энд тийм амар юм байна. Мэдхгүй л дээ. Би эдэж үзэх шүү дээ. Тэгвэл хатаа ичих ба. Би надад чийл идэх болохоор би амарч ичих гэгүй шүү дээ. Чийл идэе лээ. Аа, хамар цоригдсан аа чи нөөе. Тэсэл нөгөө нэг бичлэг айгүй буруу талаас бичсэн байна. Одоо яг гоё тод харагдах юм байна. Яг тогтсон. Тэгээ бай бай. Хөлөө боцод үзье. Хоёлаа юу боц. Төрүүлж идэж чадсан да. Одоо тэгээ чадхаараа 20,000 төгрөгөл. Аа. Гэчи нуувээ. Би дээр төвлөсөн. Тэгээ боцог. Зүгээр. Зүгээр л өөрсдөг турш. Амар эцгэн юм чи хутлаа нөө дотор нь өндөг хийсэн болохоор надаас хүн дээр амьдрахаар уур хүрээд идэв би зүгээр. Би нэг өндөгний шал лээш. Гэтэ халуун байна. Гэтэ гоё юм. Яг идэд дуус хараа. Амар хөгийн заяо. Яах ингэж. Идэд дуус хараа дээ яах юм бэ? Гүх юм уу яах. Одоо л. Энд чинь гэбэр маяр ил пекц нь харагдав байж идэм штт. Одоо яг аа. Түргэн дот. Түргэн дот. Үхлээ. Аа. Thank you.
Эрэгтэй юм хэвчээ шүү дээ. Яа. Энэ хорсоод исэн. Нимс суу авсан болчээ болч. Яа яг өгчээ шв. Саа нус гойшаад хаа. Мэрай. Тэ энэ хизээч миний хийх юм бол биш юм аа. Чихд алан олдож амсэр юм штэ. Ам тэрийгөө өнөөдөр л юм. Өгөн би цаалууны аваад дуртай гэдэг аюулсаа хэддэгэр чи би бол хотлаа юм байна. Тэр халтурны юм. Клипний л гарсан юм. Оосо ямар азар хоёр хайр 20,000 төгрөг алдчихсангүй ёо. Өөсөө энэ дээр чи намайг 10 дээр хэлсэн шүү. Тэгээ гоё юм авч өгөө. Хайр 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 тань төгсөл гаш юм. Гай болчихлоо. За уг нь бол амар гоё чаленж гэж сүртэй ихэлсэн бодвч юм бол биш. Би энд бол шууд бууж өгч юм. Амар юм байна. Тэр хоёр дахь вишаал дэмий том албагдсан. Бүр хөх гэж. Хил одоо хүртэл дарыунаастай, тагнаа дарыунаастай тэгээд уруулын дээр ингээ хөрсөн хэсгүүд дээр нэг тийм биржгнээстэй зүйлс хэцхий хамтлаад үдээд байгаа юм. Хэлхийг нь. За. Бишгээд дуусах. Гарч юм. Үсэг. Баяртай.